Сайн хүүхдүүдээ, би Тимур байна. Миний нэрийг чийж чагаад дээ. Энэ нөгөө энэ нэр миний ингээд энэ Тимур гэдэг нэр нөгөө араас нэр гэдэг үстэж. Тэгээд ээж өгсөн гэсэн. Тэгээд ээж хасаар намайг эмээ сайн сайн ингээд нэрээ дуудаад идэв мөө Тимур ингээд дуудахгүй. Бөгшөө гэд бөгшөө хатаахад идэв. Тэгээ бандагаараа бүжгэрсаа бүжгэраа пимбигрээ ингээд дуудаад идэг аахгүй юу? Гэтэ та нар намайг ингээд Тимурээ ингээд дуударай за. Тэгээ энэ бичлэг асаар ингээд 8 сард хийсэн байхгүй юу? Тэгээ ата сар гадаа 19 сард амар хүүтэн байна хасах 5 гараад ингээд идэж. Тэгээд миний ингээд цэцэрлэгдээ явахаар гар дараад идэг байхгүй юу? Амар хүүтэн. Монголоос амар хүүтэн цаас ортох ингээд идсэж. Тэгээд энэ давсаар ингээд цаас авшин болоо бомид. Тага ордгүй ингээд идсэн байхгүй юу? Тэгээд энэ давсаар манай ингээд хотооны гадаа ингээд хоёр тоглоомын газартай айнаа битээр ингээд заримдаа ингээд гадаагаараа тоглодог байхгүй юу? Тэгэхээр ингээд айнаа ингээд намайг ингээд зодод идчих. Амар ядаргаатай ингээд зодод идчих. Би ясаар ингээд жижигхэн босоод ингээд дээр хөлөөд идэг байхгүй юу? Айнаад айнаад ингээд том босоод тэгээд ингээд би ингээд бичдэг ингээд хийхээр ингээд намайг ингээд бүжиглээрээ ингээд идэг байхгүй юу? Тэгээд бүжиглээ дээр ингээд би чамайг гай чихээд авч өгсөн юм гэдэг. Тэгээд би ингээд жоох явж байгаа ингээд хараараад байна. Жоох явж байгаа ингээд бүжигшин. Тэгээд намайг бүжиглээрээ ингээд тэгээд бүсөө өгөөрэй ингээд тэгээд амар инээдтэй. Тэгээд ингээд өгшөж юу явах вэ? Тийм маань ингээд хотон дотор ингээд зөндөө морнод идчих. Мор байдаг. Тэгээд хүмүүс ингээд мор ингээд том босохоор ингээд цалиамудаас цар ингээд гадаагаараа тавьчихдаг ингээд идсэж. Тэгээд хаад өгөхгүй. Тэгээд би заримдаа ингээд хөрх амт ингээд хаад өгдөг. Одоо ингээд удахгүй гай шинжид авсан гэсэн. Тэгээд манай гэр модоо зассан. Та нараас модоо зассан уу? Тэгээд шинжилсээр гай ингээд бэлэг өгнө гэсээс надаа. Та нараас надад гай бэлэг өгөөрэй за. Би бас Монгол сэн гай нэг аарал идмэ гэсэн. Та чинь аарал байхгүй. Та нар надад аарал яваасарай за. Зөндөө зөндөө аар болоод тэгээ бас шинэ Монголын гой гой юм идмэ санагдаад байна. Монголынхаа санаад байна одоо яах вэ? Монголд гой гой тийм байд юм бэ шүү дээ. За баяртай найзуудаа баяртай. Миний бичлэг